Илүү гудамжаар би алхаж явлаа. Гэтэл нэгэн охин намайг хараж гихшээ. Көдөөс хараад мишээ. Таньдаггүй маань юм болов гэтэл биш ээ. Тэгээд яваад очлоо. Надад хаттай байлаа. Гэхдээ урд нь хаттай байсан мэт мэдрэмж төрөө. Түүний гоо сайханд нь би бүр дөрөө. Зайныхаа чим шиг санагдаж, харин бурхан толгой минь шанагдаж, багас сууж юм яаж дахиад уулзахаар боллоо. Өглөө бүр түүний гэрлүү алхаж бүх хүний нүдэн жартаа хол шиг харагдаж, өдөр хоногийн гэрлийн хурдаар өнгөрүүлэн. Гэтэл надад нэг өдөр нэг юм хэлт юм байна. Ингэж новшин зүйлс араараа захилт юм байна. Тэрнээ залуутай гинэ, тэрэн гадаад буцаад ирвэл нийлнэ. Зүгээр удаад чамаар арга заасан. Өөрийн хөвжөө гэж манай лажин ийм арга заасан. Ийм арга заасан. Yeah. Би готрох, би гүнэхгүй, би болихгүй, бүгдийг мартан, бүгдийг бадаг, дуусан чудаг, бүгдийг начаад бид рүү бадан, метр болно нүнээс хойш, түүнээс цааш, ямар ч юм бол зүгээр чигийн цаас, цаас. Ганцаараа байж чадаагүй дээ би чиний араас гүгээгүй юм, хайр байсан болохоос биш, салхинаа эсэг нүгээгүй юм.